Аз юм бацхан. Намаг жүдвийн чулуун бодом өдөх одоо 41 өнгөрч явна. Одоо миний биеийн жиг 96 альтай л энэ да. Тэгэхээр урд нь одоо бие өндөртөг байрцууд бол бараг 96 гэдэг чинь бараг 25 6 бараг 30-аад хэлний илүүдэл жинтэй явж байна. Тэгээд одоо энэ хөөх хүлүүрт орж ирснээрээ би бас сэтгэл их хангалуун байна. Аучук зуу Арангуй Шидэг Шоу Давай дуу одоо биеийн жин илүүдэл болохоор ч одоо наа захын л их айхтлдаг юм байна. Тэгээ зүрх суц тийм ээ. Айгүй их ер нь таргуун талбар руу явчдаг өгчээр энэ хөдөлгөөн айгүй хязгаарлагдаг. Нэгт ерөөсөө тэгээд эрүүл өг шалтгаан нь бол ер нь л илүүдэл жингийн асгал юм байлээ. Уралдаан тэмцээндээ бас нэг амжилттай оролцоод энэ хүү клубдээ бас нэг өөрийнхөө биеийн жин бас нэг норм стандарт хэмжээ гэж бас хүн байх хэрэгтэй бие онцлог бис логт тийм ээ. Тэрнтэйгээ бас нэг хамгийн гол хүн гэдэг чинь урт наслах гэдэг чинь бол энэ биеийн жинтэй харьцангуй шууд нэг толботой асуудал. Анхны хэмжээ 43.8 кг-тэй байсан бол 7 өдрийн дараа ямар усны үр харай. За чөөгөө мань яаж усны үр харцгаая. 1.1 3. Нийтдээ 10.8 кг. 10 гаруй хил тасна гэдэг маань надаас болон одоо энэ спиннингийн багш сүүл багш маань бас их чармаалт гаргалаа. Тэгээд манай нартай хамт одоо энэ клубд явж байгаа хүмүүс маань ч гэсэн бас их тос нэмэр боллоо. Дэмдэмдээ дэсэрчэндээ сайхан явж өдөө 10 хил хасахад бас манай хамт олон туслалоо гэж бодож байна. Тавдугаар сарын 27-ны өдөр Чука 23.8 кг жинтэй байсан бол өнөөдрийн байдлаар 74-200. За манай ганц хэрэгтэй маань байгаа тий. Төрийн ганц хэрэгтэй. За. За. Сайхан бодё залуу байсан болов уу? За, Чулуун Бадам маань. За давхын мэдээлэл гарч байна. Чулуун Бадамын маань анхны жин 93.8 кг байсан байна. Нас 41. 93.8 кг. За тийм дээ. Агаар таандаа бүгд тэрэ. Thank you.
За хамгаад ашиг бүгдээ хамгаад ашиг хамгаад ашиг. Чушок. Чусоорт чөдөн батам. Яа тийм зэрчин 93.8 кг жинтэй байсан. Зя. Одоо бол утас шиг нарийнхан болчээ. Зя. За. Зя. Зөв хараас хүчтэй болсон шиг тодорхой. За чөдөн батмынхаа сэтгэлийг сонсъё. 50 оныг дүгнээд хэлвэл. Их хүнд өгөөд их сайхан л юм очив лээ та. Бүр хатар матар нь хоггоогоод бүр бүр нөгөө шүгэл болцсон байж. За миний хувьд бол 93.8 кг та орж ирсэн. Энэ спин бол тэгээд ихний үед бол бараг шантармаар байсан да. Гэхдээ өөрийгөө ядаад одоо өөрийгөө та нар харж байгаа хэм байдлаа болсон да. Өөртөө маш их уран зориг орсон. Одоо та нар ч гэсэн бас оройлоход ирнэ спингэр дээр хичээлээрээ. За батагийн тайлч. За гутлаа тайлаад. За бид дүр дүнгээ шалгуулах ёстой байгаа. 93.8 байсан бол 50 хоногийн дараа хэрхэн өөрчлөгдсөн бэ? Жинхэнэ гарна уу? Тэгээд одоо өөр амжилт гаргах гэхдээ бас өөртөө итгэлтэй байна. Жарэ юсарны 9 кг. Бид 24 кг гассан чөдөө бадам. Чөдөө бадам баяр хүргэе. Та ямар ч шалч алтан медаль эзэн болч 3 сая төгрөгийн эзэн болч. Хүнээ хадгалах нь шинэ нэг дий. Чөдөө бадам. Бич гасмаар ээ. Орлоны тэргүүн байр 3 сая төгрөгийн эзэн болч. Шагдлыг уудсан гайшиж батэрт гар дууч байна. За ингээд чөдөө бадамынхаа энэ цаг үеч төрж байгаа сэтгэлийн бас сонсъё. Аа маш их баяртай байна. Ингээд надтай хамт ингээд надтай хамт аа бэлгийн сургууль хийжсэн өөрсдөө өөрийгөө ялч чадсан энэ бүсгүйчлэлтэй би бас хамгийн дөрөвд баяр хүрэх ёстой гэж бодож байна. Эдгэрчийн асуудал